Тасралтгүй ажиллагааны төлөвлөгөө. Хямралыг хэрхэн даван туулах вэ гэж бодсон, эрсдлийг хэрхэн давах вэ гэж бодсог үедээ л та бизнесийн тасралтгүй ажиллагааны төлөвлөгөө гэдэг зүйлийг заавал бий болгож аваарай. Бизнесийн тасралтд ямар ч үе тохиолддог, хамгийн энгийн жишээ гэхэд гол ажилтан ажлаас гарах, галын аюул гэнт гарах, гол асуудал нь эдгээр ямарваа нэгэн эрсдэл гараад танаа тэр эрслийг хаах, бууруулах механизм байгаагүй бол танаа бизнесийн үйл ажиллагаанд нөлөөлнө. Жишээ нь бизнесүүдийн 40% нь ямар нэгэн гамшигын дараа хизээш нээгдэггүй гэсэн судалгаа байдаг байна. Бизнесийн тань хувьд ямар нэгэн аимшигтай зүйл тохиолдвол хамгийн түрүүнд та яах ёстойгоо мэдж бэлэн байх шаардлагатай. Үүнд бэлэн байхад бизнесийн тасралтгүй ажиллагааны төлөвлөгөө тусалдаг. Хэрэв тасралтгүй ажиллагааны төлөвлөгөөгүй байвал дараах хор хохиролтой. Та асуудлыг шийдвэрлэж хэвий үйл ажиллагаанд ороход хугацаа алдана. Хэрв танай компани тасралтгүй ажиллагааны төлөвлөгөөтэй байгаад уг төлөвлөгөөгөө байнга шинчилж, хэн юу хийх вэ гэдгээ сургуулж, түүн дээрээ үндслэн суралцж байсан бол таны төлөвлөгөө бүхий бичиг баримт галд шатсан ч адаглаад танай хүмүүс тэр төлөвлөгөөгөө толгойдоо бэлэн байх ач холбогдолтой. Мөн урдчлан бодож бэлдсэн зүйлгүй байх учраас уг төлөвлөгөөгөө гаргаж хэрэгжүүлэх зохион байгуулалтанд ороход цаг алдана. Хэн нь яах вэ гэдэг дээрээ сандралдаж цаг алдаж таарна. Тасралтгүй ажиллагааны төлөвлөгөөгүй байснаас бизнесийн үйл ажиллагаа тань хэвийн байдалтай хурдан орохгүй бол харилцагчид чинь тэр хэрээр тодорхойгүй байдалд орж магадгүй бизнесийн нэр хүндэж сөргөөр нөлөөлнө. Хамгийн чухал бизнесийн амжилтын хөшүүрэг болсон ашиг орлогодт нь бас нөлөөлдөг. Хэрхэн санхүүгээ зөв удирдах вэ сургалтанд онцгой нөхцөл байдалд хэрэглэх нөөц мөнгө хоримтлуулж сурах тухай хэлсэн билээ. Тэр маань энэ үед хэрэг болох ба харин энэ байдал удаан үргэлжлүүл тухайн мөнгөч хүрэлцэхгүй болж эхлэн шүү дээ. Иймээс богино хугацаанд сэргэх гэдэг чухал юм. Бизнесийн тасралтгүй ажиллагааны төлөвлөгөөнд дараах мэдээллийг хамруулдаг. Бизнесийн хамгийн ач холбогдолтой үйл ажиллагааны чиглэлүүд, уг чиглэлд хамааралтай учирч болзошгүй аюул занлууд. Тухайн чиглэл бүрд онцгой нөхцөл байдлын улмаас тасралтгүй бий болсон үед анхаарч ажиллах зарчим, төрүүлж авах арга хэмжээнүүд. Жишээ нь гал гарууд байшингаас маш хурдан гараад цуглах ёстой талбайг тодорхой заасан байх. Гэнт ажлын байрандаа ажлаа үргэлжлүүлэх боломжгүй болвол ажилтнуудаа хэрхэх болон ямар шийдвэрийг эхэлж гаргах. Дотоод гадаад харилцаа холбооны стратеги төлөвлөлт. Тухайлбал нөхцөл байдал энэ төлөвлөгөөг хэрэгжүүлэхэд хүрсэн үед дотоод ажилтнууд нэгжүүд хооронд ямар мэдээллийн уялдаа холбоо байх вэ? Хэн түүнийг зангидах вэ гэдэг маш тодорхой байгаас гадна ажилтнууд хэнт хандах вэ гэдгийг хүртэл урьдчилан төлөвлөнө. Жишээлбэл газар хөдлөлтийн аюул гэнт болоход олон салбар нэгжүүдтэй байгуулга байсан бол тухайн тухайн офис үйлдвэрийн орчинд аюулгүй талбайд сугалж, хамгийн түрүүнд шууд удирдлагадаа эсэн бинт байгаагаа бүртгүүлнэ. Эсвэл гал гарч эхэлмэгц аюулгүй байдлыг хариуцсан, эсвэл үйл ажиллагаа хариуцсан ажилтнаа шууд мэдэгдэн гих мэт. Гадаад гэдэг нь харилцагч, үйлчлүүлэгч, бизнесийн түншүүдтэй хизээ хэрхэн ямар мэдээлэл өгөх вэ? Мэдээлэл өгөх этгээд хэн байх вэ? Тэр хүн юуг анхаарах вэ гэдэг зүйлийг маш тодорхой төлөвлөнө. Гадаад харилцаа гэдэгт хэвлэл мэдээллийн хэрэгсэл сэтгүүлчд хүртэл багтана. Бизнесийн тасралтгүй ажиллагааны төлөвлөгөөнд бизнес сэргээх баг, тэдгээрийн утас, хүн бүрийн үүрэг хариуцлага, хэн нь хэндээ удирдах вэ гэдэг нь маш тодорхой гаргадаг. Хүн бүрийн утсыг байнга шинжлэх, энэхүү төлөвлөгөөнд байнга хүн ажлаас гарахад хамгийн түрүүнд дараагийн хүнийг нь олж мэдээллийг шинжилдэг байх гэдэг маш чухал. Бизнесийн үйл ажиллагааны чиглэл бүрээр хэн хэрхэн яаж ажиллах вэ гэдэг тодорхой зааврууддаа байх ба нөхцөл байдлаас хамаарч яг тухайн заасан заавраар ажиллаж чадахгүй бол хамгийн түрүүнд чухалчилж шийдвэр гаргахдаа баримтлах зарчмыг нь тодорхой зааж өгдөг. Өөрчлөлтийн бүртгэлийг мөн бизнесийн тасралтгүй ажиллагааны төлөвлөгөөнд заавал оруулах хэрэгтэй. Мэдээж тэр төлөвлөгөө тань хэрэгжихгүй он жилүүд болж байвал та азтай байна гэж баярлах хэрэгтэй. Хамгийн гол нь баярлаад орхих биш. Энэ төлөвлөгөөгөө нөхцөл байдлаа уялдуулан байнга шинжилж байх ёстой юм. Энэ төлөвлөгөө бол бизнес хэрэглээний нэгэн адил маш чухал. Төлөвлөгөө гаргаж хэрэгжүүлэхэд юуг анхаарах вэ гэдэг зөвлөмж. Бизнесийн тасралтгүй ажиллагааны төлөвлөгөөгөө боловсруулах, хэрэгжүүлэхэд дараах зүйлийг анхаараарай. Бизнесийн тасралтгүй ажиллагааны төлөвлөгөө үндсэндээ адилхан бүтцтэй байдаг тул аль болох бэлэн загвар ашигла. Хэд нүсэр ойлгомжгүй олон текст байхаа оронд загвар диаграм байдлаар ямар ч хүн ойлгохоор байвал илүү хялбар. Тасралтгүй ажиллагааны үед хийж болох алхмууд авч хэрэгжүүлэх арга хэмжээ бүрд чеклист байвал илүү хялбар болно. Тухайн төлөвлөсөн ажил бүрд шаардлагатай хугацаа, уг ажил зөв хийгдсэн эсхийг шалгах хугацааг бас заавал оруулаарай.
Төлөвлөгөө гол нь үнэн зөв байх ёстой учраас дор хаяж 6 сар дотор хүчин төгөлдөр байгаа мэдээлэл байх ёстой. Төлөвлөгөөнд байгаа мэдээллийг байнга хянж шинчлэх ёстой. Үүнийг хариуцсан хүнийг томилох хэрэгтэй. Төлөвлөгөөнд өртсөн нөхцөл байдал бий болоогүй ч гэсэн төлөвлөгөөний дагуу хиймэл туршилт хийх зориудаар нөхцөл байдал бий болох үеийг төсөөлөн брейнсторм хийж шинжилж байгаарай. Хүмүүстэй хуваалцаж заавал сургалт хийж ойлгуулах хэрэгтэй. Дээлэнх байгууллагууд хэдийн сайн төлөвлөгөөтэй ч гэсэн яг төлөвлөгөө нь хэрэг болох үеийн нөхцөл байдал бий болоход ажилтнууд болон удирдлагууд ямар ч ойлголт мэдээлэлгүй байдаг сул тал бий.